За, миний бодсон зүйл биелэхүүгүй юу? Одоо харцгаая. Одоо хоёр үзэр байна. Аль нь одоо аль нэгийг сонгоорой. Бодох зүйл, одоо бүтэх зүйлээ бодоод. За, 3 2 1, одоо эхнийрээ сонгоё. За, энэ үзрийг сонгосон хүн бол таны хийсэн ажил маш сайн бүтгэхээр байна. Аюугаа нар үзэр, азийн хөзөр, аюу сайхан аз дохион, бүх юм сайхан ёсчлон бүтэн. А тэгээд нэг зүйл анхаарахад энэ чинь нар үзэр гарахаа яадаг вүлээ? Бүх юм харагддаг. Тэгэхээр яг том зургаараа хэн хаана юу болж байгааг маш сайн хараарай. А тэгээд одоо юу гэдгийг аюу тийм бусдаас тусламж өгч юм гэсэн яг энийг үр дүнг гаргахын төлөө сайхан залбирал гэж манифест хийгээрэй гэж гарч иж байна. За, хоёр дахь үзэр. За, наа чин цаас нь таны хоёр дахь үзрийг сонгосон хүмүүс, одоо таны бодож байгаа зүйл чинь цаасан дээр их гоё сонсгож байгаа ч гэсэн яг цагаа тал бол аюу хэцүү байна. Одоо ер нь одоо гоё болохоос илүү их тийм санаа зовоосон, ядаргаа болсон, лай болсон зүйл их юм болох юм биш үү. Тэгэхээр ер нь баг дэмий юм биш үү, бүтгэж юу л бол гэж өдөр гарч иж байна.